Би өөрөө бас ийм бөө хүн байхгүй юу? Одоо ингээд тэнгэртэйгээ холбогдонгуут агар ээж ороод ирлээ. Ингээ агар ээж орж ирэхээр аймар ааштай. Ер нь бол аймар ааш. Ингээд бүр өөрийгөө барьж чадахгүй за гараа авчлаа. Манай Бүрчан, Гуамар, Чингис хаан, Ануухат бүгдээрээ дэлхийн сууд хүмүүс. Бид нар сууд хүмүүсийг оролдож болдоггүй байхгүй юу те? Энэ Чингис хаан яаж ялаа бүгдийг алж хядаад бүр алж исэн байхгүй юу? Тэгэхээр манай монголчуудыг энэ хоёр том гүрний голд байгаа ч гэсэн манай монголчуудыг оролдох юм бол дэлхий сүйрнэ. Ерөөсөө бүр хөөрийн тараах байхгүй юу? Манай энэ дээд тэнгэрийн одоо сахиус шүтээнүүд бид нар ерөөсөө дээд тэнгэрээс заяад өрсөн дэлхийн монголчууд гэдгээрээ бид нар алдартай. Манай монголчуудыг өөр энэ гадаадын хүмүүс оролдох юм бол ерөөсөө дэлхий сүйрнэ. Би өнөөдөр энэ сайхан морьтой залуучуудаа хараад би үнэхээр сэтгэл омогшиж огшиж байна. Монгол хүмүүс чонон сүлдтэй хийморьтой, тийм биз дээ, Бүрчон, гоо марлын удам манай моринууд бол үнэхээр гоё морины мах амттай. Гэхдээ бид нар амттай гээд мал алж хядаад идээд байж болохгүй. Манай монгол эрчүүд ууртай омогтой догшин ширүү ийм байхад бид нарыг оролдох юм бол та нарыг нээрээ бүр Хүйс тэмтрэн. Хүйс тэмтрэн нээрээ би бүр нээрээ манай монголчууд дэлхийн хийморьтой дээд заяатай тэнгэрлэг удамтай бүр ийм байхгүй юу? Бүр бид нарыг оролдох юм бол ёстой жинхэнэ бүр нээрээ бүр жин.